За, хаана тож. За. Энд бид нарыг явцаа. Явцаа. Өчигдөр бид нар шав утсан. За. Тэр хоёр гоё. Бороо орсон шүү дээ. Гоё ч байх дээ. Бүр уурилсан гэж. Гэр дотор бүр бороо орсон гэж. Тэр баруун талын гэрт. А за, хон дундуур тэгэж тасдаж гүйхгүй. Ацка нааша гараад ир дээшгээ. Бөөнд нь л тууштай энэ дөө. За. Бид нар сайн явж байгаад машинаас буучлаа. Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сумын орхи баг. Бүр daarаас нь эргүүл наашин. Бүр daarаас наацка. Тэр баруун чи яваарай. За. Яхан гутлгүй үлдчихлээ. Та нар гэр лүүгээ марктай. За тэгээ. Гэрийнхээ хажуу тал руу, баруун тал руу маягтай туушуу за. Тэд нар чинь бүр тийшээ явах гээд байна. Жаахан тэр нөгөө нэг хашаа байгаа зү хашаагаа маркт эргүүлэлтэй. Аа за скүүч гэж. Битгий орилоод. Чаа гэдэг штэ. Чаа. Чаа гэ тэр евро марктэй юу лээ? Тэр бид нар хаймар гэдэг шав үтсэн. Жов мо болцсон явж. Нөгөө чаа нь бүр жов мо болцсон явж нөгөө. Чаа гэдэг чинь. Жов мо гэдэг нөгөө. Болгот. Энэ хартаа гоё цагаан мөнгөр. Баруун чаа тэр хот руу гэрлүүн юу гэдэг лээ. Хоньны хашаар мартаач. Хой, цаканаш. Энэ талаас нь чаа. Чаа. Кш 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 кш. Оо, нүл ялаа. Болж ин хамаагүй битгий тэгэж төө. Өвс идүүлэнгээ явуул, өвс идүүлэнгээ явуул. Тэгээд. А? Үгүй. Тэгээ ингэ хийж авал. А? Тэгвэл ингэ орч ярина тий. Арай ч хашгиулаагүй нэ ч дөнгөж нэг 5 6 цаг л болж. Орой 9 цагийн алдаж хассан дээр ха. За өвсөн эдээ тий эндээ тогтоод хэвтчихэг. Бүр хоол явчихгүй л. За, сайхан ногоо авчирсан. Гудам мах гурил мах гурил. Жоохон дуртай бол хийгээд байна. Тэр маргааш хот руу явна. Ганц хонь авч явна. Вэ миний ахна. Саяны нөгөө тэр өвөө штэ нэг ягаан гүтлээ зарцсан гэнэ. Юу гэсэн? Хэдээр? Хэдээр хэнд зарч? Нэг хонь ямаа. Миний охины гүрт одоо хонь ямаа бараандаа өмсгөр. Хонь ямаа биш ээ. Гутал. Гутал аа, чи ягаан гуталтай юм аа? Нөгөө тэр нөгөө ягаан гутал. Ямар ягаан гутал вэ? Нөгөө яа нөгөө бид Усанд өмсдөг. Аа үгүй, нөгөө өмсөөд идэв, нөгөө тэр ягаан гутал яадаг штэ. Ямар ягаан гутал юм? Аа, Монголжонгоогийн өгсөн пүүз үү? Аа? Тийм. Энд өвс идээд ингээд тогтчих сууж яг тэгэхгүй бол бүр цаашаа явчих юм бол бас эргүүлэх бол. Аа. Самбая. Хоёлаа тийш л авчирсан юмнуудаа хот руу ээж нь жоохон хүнс мүнс авчирсан. Тэрийгээ цэгцлээ. Би чинь архи мархи авсан ш. Намана. Яаш юм нэ? Тэд нэг ишиг унаад идэг те жоохон мама ээж. За хөөхтөн. Миний наа цамц нь хөөрхөн юм а тэ өнгөлөг. Подволк нь Зэлэнгээс авсан бид тэр 15 мянган шорттой. Одоо би яг Салфетик хаа зэ тэгвэл салфетик 0 аваад минийх 0 Би ганцхан хөдөө ирээд л баама. Тэг тэг. Нэг айлын нэг мэдэхгүй газар баахар жоох сонин Чи байдаг. жоохон цаашаа явчих юм яг гэрлээгээ маргатай. Ээж нь чамайг камерт оруулах гал ийшлүүлэх гэхээр чи улам ойртой зөвхөн толгой чи ороод байна. Цаашаа бүхэл бүтэн биеэр ор. Аа за тийш гэрлээ. Би яг баал штэ юм чи. Тэг тэндээс нойлын цас аваад баал та. Нойлын цэсгүүгээр чи яах Би чаа? нэг айлын машин онгойлоод заа юу ээж. За. Тэгсэн чи энд өөр нэг Аа хоёлаа муухай юм дээр шичлээ. Өө яана. Муухай. Дүүрээс Хоньны хот. Чи энийг ажиглаж байна та, энэ хоньны хот биш үү? Тэгээ хуучин энд байсан байгаа. Тэгээ энэ хэсэг нь муухай нийл бас болчихгоо дахиад тэнд нэг өвсөн дээр өөр өвсөн дээр. Тэгсэн чи энд бас байсан биш таар та. Энд бас байсан байна. Тэнд бас байсан байна. Тэр нэг гурван удаа нүүсэн. Одоо дөрөв дэх нь тэр юм байна. Энд бас тав дахь нь зургаа дахь нь энд бас одоо жоохон өвс ургаж эхэлж байгаа юм байна тий. Нөхөм би яг баах газар хад хүн. Наа чинь гоё юм лээ. Гэтэ дараа нь явахаараа л уу заа. Би яг өмнөдөө баах. Үгүй анаад өгчгүй. Хэжээ Салфетик ана нойлын хэжээ та нойлын цаас аваад би тэнд бэжээ. Үгүй чи өөрөө аваа. Би энд юм хамаа цэгцэлнэ. Дэлгүүрээс авсан юм хамаа цэгцлэхгүй болохгүй. Биш. Ээжийн мөнгөөр авсан шүү дээ. Яах гэж вэ? Ээжийн мөнгөөр яриад авсан юм да. Ээж нэгийг л өгөх. Яа вэ? За өөрөө болрох гэж. Зүгээрээ тийм тийш. Тийм эхний гурван л юм байна. Наа чи хинэ. Юу чи наач хана. Ээжийнхаа. Юу ээжийн гаваас хөөе. Ундаа үүд. Манайхаа. Юм уу? Хөө манай энэ хаана байгаа? Манай энэ хаана? Хөөе. Манай энэ хаана? За автаар гайгүй болчих шүү Хэд байгаа? дээ. Автаар нь гайгүй. Мөнгөөр нь жоох. За. За өрөөх үү. Чи чи яасан? Ягаан болоорой өнөөдөр. Надаа ягаан өмнө. Наа энийг өгчих үү? За энэ Чи энд шүмбэгэд наа ондоо өгч. Мэ тамина. Тэгээ шүбүүхэн орж юу кола. Кола. Апа. Шүбүүхэн орж кола. Энэ ихтэй байгаарай. Энэ дотор ингээд нарны туяанд ингээд ингэж болдгоо байхгүй ингэж машин дотор битүү орчинд удаж модаж. Энэгээр зүгээр юм угаая. Тэ? Бас арих уу? Биш. Богс сав. Богс сав.